За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгын эрүүл мэндийн яамнаас коронавируст халдвар буюу COVID-19-ийн талаарх ээлжид мэдээллийн цаг эхэлж байна. За коронавируст халдвар COVID-19 дэлхийн 213 орон нутаг дэвсгэрт бүртгэгдэж 2.8 сая хүн өвчилж 187 мянган хүн нас орж 790 гаруй хүн эдгэрч эмнэлгээс гарсан байна. За ингээд 1.8 сая хүн энэ өвчний улмаас эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байна. За сүүлийн 24 цагийн дотор Оросын холбооны улсад шинээр 5849 тохиолдол бүртгэгдэж нийт тохиолдлын тоо 68602 болсон. За нас оролт бол 60-аар нэмэгдсэн байна. Коронавирус халдварын оргил үе эхэлснээс хойш хамгийн өндөр нас оролттой өдөр бол болсон байна. За нийт өвчлөгчдийн 43-аас 50% нь хөнгөн балархай буюу шинж тэмдэггүй хэлбэр зонхилон тохиолдсон байна. За Москва хотод бол сүүлийн 2 хоног өвчил бага зэрэг буурч байсан боловч дахин нэмэгдэж 3 мянган тохиолдлоор бол нэмэгдсэн байна. За мөн Новосибирск хотод өвчил нэмэгдсэн. Ер нь Оросын холбооны улсын хотуудад өвчил бол нэлээд нэмэгдэх хандлагатай байна. За энэ байдлыг бол Оросын холбооны эрүүл мэндийн яамнаас дүгнэлт хийхдээ нэгдүгээрт хотууд бол хүн амын богинорлох байна. За хоёрдугаарт нь гэрийн хатуу хөл хорионы дэглэмийг чанд сахихгүй хүмүүс гадуур их явж байгаатай холбоотойгоор бас өвчил нэмэгдэж байна. За 3 дугаарт нь шинж тэмдэггүй 43-аас 50% нь бол шинж тэмдэггүй хөнгөн балархай хэлбэр байна. За 4 дугаарт энэ өвчлөөр хүүхдүүд өвчлөх хандлагатай байна. За хүүхдүүд бол нян тэгч болж байгаа учраас халдвар тархах эрсдлийг бол үүсгэж байна. Ийм учраас цаашдаа 5 сард бас хатуу гэрийн хөл хорионы дэглэмийг үргэлжлүүлэх, ерөнхийдөө гэрийн хатуу хөл хорионы дэглэмийг чанд сахиулах талаар хууль эрх зүйн орчинд өөрчлөлт оруулах шаардлагатай, дэглэмийг нэлээд хатуу болгох шаардлагатай вэ гэсэн саналыг улсын онцгой комиссийн штабт хургуулсан тухай мэдээлсэн байна. За яагаад гэвэл Москва хотод гэрийн дэглэм сахиад гэрийн хатуу дэглэмд ороод хүмүүс нийт 3-7 хоног болж байгаа юм байна. За 3-7 хоногийн эхний үеүүдэд бол өвчил эрчтэй буурч ийсэн хандлага байсан. Гэтэл харамсалтай сүүлийн өдрүүдэд бол өвчил нэмэгдэж байгаа нь энэ гэрийн хатуу хөл хорионы дэглэмийг хүмүүс сахихгүй байгаатай холбоотой байна гэж бас үзсэн байна. За мөн анагаах ухааны судалгааны байгууллагууд COVID-19-тэй өөрийн орны эмийг үйлдвэрлэж хүн дээр туршсан. За энэ юм бол үр дүнтэй байсан учраас эх 7 хоногоос худалдаанд гаргахаар шийдвэрлэж байна гэж Оросын холбооны улсын эрүүл мэндийн сайд мэдээлсэн байна. За бүгд найрамд бусад ард улсад 12 тохиолдол бүртгэгдсэний 11 нь Оросын холбооны улсаас өвөрлөгдөн орж ирсэн тохиоллоо гэж үзсэн байна. За манай орны хувьд өнөөдөр улсын хэмжээнд ажиглалтанд 744 хүн байна. 41 хүн шинээр ажиглалтанд орж 270 хүн тусгаарлалт ажиглалтнаас гарсан. За эдгээр хүмүүс бол эмнэлгийн тусламж үйлчилгээ хэвийн явагдаж байна. За манай 119 дугаарын утас бол 24 цагаар ажиллаж байгаа. Энд бол өнгөрсөн 24 цагийн хугацаанд 221 дуудлага ирсэн. За энэний голчлон дуудлага бол амралтын газруудад хүмүүс олноороо их байж хүний бөөгнөрл үүсэж байна. Энд асуудлыг эрүүл мэндийн яамнаас анхааруулж өгөөч гэж хүссэн байна. Ийм учраас амралтын газар хүмүүсийг олноороо бөөгнөрч болохгүй гэдгийг эрүүл мэндийн яамнаас бол та бүхэнд бас сануулъя. За мөн гадаад улсноос Швед, Америкийн нэгдсэн улс, Солонгос, Ирландаас 4 иргэн уцтаж бүгдээрээ коронавирусын COVID-19-ийн шинжилгээ нэмэх гарсан. Гэхдээ биеийн байдал хөнгөн байгаа учраас гэрийн тусгаарлалтанд байгаа гэд эмчилгээ онцлогооны ялангуяа эмчилгээ дэглэм хоол ундны хэрхэн хэрэглэх талаар бол зөвлөгөө авсан байна. За ингээд дэлхийн бусад орнуудад коронавирусын халдвар ямар байгаа, ямар арга хэмжээ авч байгаа талаар мэдээлэл хийнэ. За Америкийн нэгдсэн улсад нас баралтын тоо 50 мянга гаруйг давсан байна. За нийт халдвар авсан хүний тоо 890 мянга гаруй болсон байна. За өнөөдрийн байдлаар дэлхийн хэмжээнд 2.7 сая хүн COVID-19 халдварыг авч тэдгээрээс 195 мянга гаруй хүн нас барсан байна. За мөн эдгэрч гарсан хүний тоо дэлхийн хэмжээнд 781 мянга гаруй болсон гэж мэдээлсэн байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Европын бүсэд Итали, Испани, Франц зэрэг улсуудад халдварын тохиолдол
шинэ тохиолдлын тоо болон эмнэлэгт шинээр хэвтэн эмчлүүлэгчдийн тоо бага зэрэг буурч байна. За Европын бүсэд бүгд найрамдах Турк улсад халдвар нэмэгдсэн хэвээрээ байна. Тухайлбал өнгөрсөн 24 цагийн хугацаанд Турк улсад 3122 шинэ тохиолдол бүртгэгдсэн байна. За ингээд тус улсад бүртгэгдсэн нийт халдварын тохиолдлын тоо 105,000 гаруй болсон байна. За Швейцарын холбооны улсад халдвар авсан тохиолдлын тоо 28,600 гаруй болж халдварын улмаас эндсэн хүний тоо 1309 болсон байна. За Номхон далайн баруун бүсэд Япон улсад өчигдөр буюу Баасан гарагт халдварын шинэ тохиолдол 327 бүртгэгдсэн байна. За энэ нь өмнөх өдрүүдээс бага зэрэг буурсан бууралттай байна. За нас баралтын хувьд бол өндөр наснуудын хувьд нас барах эрсдэл илүү өндөр байна. За насны бүлгээр нь харах юм бол 50-аас дээш насныханд нас баралтын түвшин 0.4%, 60-аас дээш насныханд 1.7, 70-аас дээш насныханд 5.6, 80-аас дээш насныханд нас баралтын түвшин 11.8% байна. За мөн Япон улсад одоо бүртгэгдсэн нийт халдварын 10 орчим хувь нь эмнэлгээс шалтгаалсан буюу эмнэлгээс дамжсан халдвар байж болзошгүй талаар их сурвалжууд мэдээлсэн байна. За энд бол зөвхөн эмнэлгийн ажилчид, эмч сувилагчид төдийгүй эмнэлгийн байгууллагуудаар үйлчлүүлсэн өвчтнүүд түүний ар гэр одоос эмнэлгээс халдвар авсан байж болзошгүй байна. За халдварын тархалт хомигдохгүй байгаагаас үүдэн Токио хотын захирагч энэ Бямба гарагаас эхлэн 5 дугаар сарын 6-ныг дуустал нийт 12 хоногийн хугацаанд оршин суугчдыг гэрээсээ гарахгүй байхыг уриалсан байна. За энэ хугацаанд тас улсын үндэсний тэмдэглэл баярууд болох учраас хүмүүсийн бөөгнөрл үүсэх зорчих хөдөлгөөн одоо нэмэгдэхээс сэргийлж энэ уриалгыг гаргасан байна. За тэгээ Токио хотын захирагчийн уриалснаар хүмүүс хоорондын контактыг 80% бууруулж энэ хугацаанд гэртээ байж чадах юм бол халдварыг одоо хязгаарлах, хомих боломж үүсэж байна гэж мэдэгдсэн байна. За мөн Япон улсад халдвар авч эдгэрсэн хүмүүсүүдийн цусны сэвинг цуглуулж хүмүүст одоо туршил, эмчилгээний туршилт хийх одоо анагаах ухааны ёс зүйн одоо холбогдох зөвшөөрлүүдийг авсан байна. За үүнтэй төстөө одоо энэ эдгэрсэн хүмүүсүүдийн цусны сэвинг авч одоо эмнэлзүүн туршилт хийх ажил Азийн одоо бусад улс орнуудад бас хийгдэж эхлэх гэж байгааг өмнө нь мэдээлж ирсэн билээ. За Сингапур улсад Баасан гарагт шинэ тохиолдлын тоо 987 шинээр нэмэгдсэн байна. За шинэ тохиолдлын 13 Сингапур улсын иргэн болон байнгын оршин суугчид үлдсэн нь гадаадын цагаач ажилчдын дотор байрны кластер халдварын тохиолдлууд байсан байна. За одоо нийтдээ тус улсын халдварын тохиолдлын тоо 12,075 болсон байна. Эндэгдлийн тоо Сингапур улсад 12 байна. За бүгд найрамдах Солонгос улсад өчигдөр шинэ тохиолдол 10 бүртгэгдсэний 4 нь гадаад улсаас зөөрлөгдөн ирсэн, 6 нь дотоодын халдвар байна. За тэдгээрээс 3 нь Тэгү хотод, 2 нь Кёнгийн аймагт, 1 нь нийслэл Сөүл хотод бүртгэгдсэн байна. За одоо шинэ нас баралт бүгд найрамдах Солонгос улсад бүртгэгдээгүй байна. Одоогийн байдлаар тус улсын нийт нас баралтын тоо 240 хэвээрээ байна. Баярлалаа. Мөн сая Янжмаа даргын хэлсэнчлэн Оросын холбооны улсад коронавирус халдвараар эдгрээд өвчлсөн 4 хүний сэвинг авч 4 өвчтөнд одоо эмчилсэн. За энэ хүмүүсийн эмчилгээний үр дүн маш их сайхан байгаа учраас Оросын холбооны эрүүл мэндийн яамнаас COVID-19-оор эдгэрсэн өвчтнүүдийг сайн дураараа сэвингээ одоо өхийг бас уриалсан, ийм уриалга гаргасан байгаа. За ингээ эрүүл мэндийн байгууллагууд бол коронавирус халдвар гарсан одоо цагаас эхлээд бэлэн байдлаа хангаж ажиллаж байгаа. Тэгэхээр өнөөдөр улсын 3 дугаар төв эмнэлгийн дарга төмөр очир та бүхэнд улсын 3 дугаар төв эмнэлгийн коронавирус халдварын бэлэн байдлыг хангах талаар хэрхэн арга хэмжээ авч байгаа талаар мэдээлэл хийнэ. За ингээ төмөр очир даргаыг урья. За та бүгд өглөөний мэнд хүргэе. За коронавирусын цар тахлын үед улсын 3 дугаар төв эмнэлэг эрүүл мэндийн сайдын тушаал албан даалгавар улсын онцгой комиссээс өгж байгаа үүрэг чиглэлийн дагуу тохиолдлын удирдлагын тогтолцоонд бүрэн шилжиж өндөржүүлсэн бэлэн байдал тасралтгүй ажиллаж байна. За энэ цар тахлаас орчин сэргийлэх бэлэн байдлыг хангах чиглэлд халдварын одоо хариу арга хэмжээний чиглэлээр олон одоо мэргэжлийн байгууллагатай хамтран ажиллаж байгаа. Үүнд бол зоонозын өвчин судлалын үндэсний төв, халдварт өвчин судлалын үндэсний төв, за сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв,
мөн нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар, нийслэлийн онцгой байдлын газруудтай хамтран 5 чиглэлээр нийтдээ 44 удаагийн сургалтыг зохион байгуулж, давхарцсан тоогоор 2400 орчим эмч мэрэгжилтнүүдийг бол хамруулж дадлагжуулсан байж байгаа. Хувийн хамгаалах хувцас хэрэгсэл өмсч тайлах бэлтгэл дадлаг сургалт бол энэ халдварын үед бол маш чухал арга хэмжээ байж байгаа. За энэ бэлтгэн сургах үйл ажиллагааг олон удаагийн давтамжтайгаар нийтээ 2500 эмч ажилтнуудад өнөөдрийг хүртэл дадлаг сургалтыг бол бэлтгэл хангаж хийж байгаа. За бэлэн байдлын нэгдсэн дадлаг сургалтыг эмнэлгийн хэмжээнд бол нийтдээ 5 удаа зохион байгуулж бүх эмч ажилтнуудаа бол хамруулад байна. За эмнэлгийн орох гарах гарцууд буюу 3 хэсэгдэр хяналтын постуудыг бол тогтмол ажилуулж, за ажлын бус цаг болоод амралтын өдрүүдэд нийт эмч мэрэгжилтнүүд, за эмнэлгийн удирдлагаас, за мөн захиргааны ажилтнууд бүх төвшний эмч мэрэгжилтийн ажилтнуудын оролцоог хангаж уртсгсан цагаар илүү цагаар хариуцлагатай жижүүрийн үүргийг гүйцэтгүүлж ажиллаж байгаамаа. За мөн эмнэлгийн хэрэгслийн бэлэн байдлыг хангах хүрээнд нийтдээ 730 орчим сая төгрөгийн 1 сарын эм хэрэглэлийн нөөцийг үүсгэсэн байна. Нийт 1000 хүний иж бүрдэл хувийн хамгаалах хувцас хэрэгслийн нөөц болоод, за халдварын дэгдэлт дархалтын үед хэрэглэх хамгаалах хэрэгслийн бэлэн байдлыг бол хангаад байна. За эрүүл мэндийн яамнаас бол улсын 3 дугаар төв эмнэлэгт нийтдээ 300 орчим сая төгрөгийн тоног төхөөрөмж, мөн халдвар хамгааллын хувцас хэрэгслийг бол дэмжлэг олгосон байж байгаа. За мөн энэ халдварын дэгдэлтийн үед эмч эмнэлгийн ажилтнуудын сэтгэл зүйн бэлэн байдлыг хангах чиглэлд мэрэгжлийн байгууллагууд болоод дотоодын нөөц бололцоог ашиглан эмч мэрэгжилтнүүдийн сэтгэл зүйн бэлэн байдлыг хангах үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. За эрүүл мэндийн сайдын холбогдох тушаал коронавирустай холбоотой албан даалгаврын дагуу бол тус эмнэлэг бол нийтдээ тусгаарлаа эмчлэх 200 орыг бол дэлгэн бэлтгээд байгаа. Тохиолдол дотоодоос гарсан халдвар тархаж эхэлсэн нөхцөлд бол шууд 3 дугаар эмнэлэг 200 ор ажилуулж ковидын халдвартай өвчтнүүдийг хүлээж авна. За мөн эрчим тэмчилгээний 50 орыг дэлгэн ажилуулах бэлтгэлийг бол хангаад байна. За мөн энэ халдварын дэгдэлтийн үед эмч мэрэгжилтнүүд мөрдөж ажиллах заавар дүрмийг гарын авлах хэлбэрээр гарган бүх эмч ажилчдаа хүргэж ажиллаад байгаа. За хоёрдугаар гол миний ярих асуудал бол эрүүл мэндийн байгууллага, эмнэлгийн байгууллагуудаар иргэд үйлчлүүлэхэд анхаарах хэд хэдэн чухал зүйлс байгаамаа. За үүнд бол хамгийн гол тулгамж байгаа асуудал юу вэ гэхээр, за энэ цар тахлын энэ үед бол эрүүл мэндийн байгууллагын бүх төвшний ажилтнууд маш өндөр сонор сэрэмжтэй, за онцгой байдлын дэглэмд тохиолдлын удирдлагын тогтолцоонд шилжээд ингээд цаг наргүй ажиллаж байгаа. За энэ үйл ажиллагааг иргэд үйлчлүүлэгчдийн зүгээс бас үл хүндэтгэх, за үйлчлэгээнд хүндрэл учруулах, за зан харилцааны зохисгүй байдал гаргах, за эмнэлгийн үйл ажиллагаа, эмч мэрэгжилтнүүдийн үйл ажиллагаанд саад дотор учруулах асуудлууд бол бас тодорхой хэмжээгээр гарч байгааг бол онцлог зүйтэй юм аа. Тухайлбал тус эмнэлгийн төвшөнд бол улсын онцгой комисс, эрүүл мэндийн яам, дэлхийн эрүүл мэндийн байгууллагуудаас өгж байгаа заавар зөвлөгөөний дагуу бол бүх үйл ажиллагааг зохион байгуулж иргэдэд бол шаардлага зөвлөгөөг өгч ажиллаж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллагуудын өгч байгаа энэ шаардлагыг бол биелүүлэхгүй байх, за мөн цааргалах, за эмч ажилчдыг хил амаар доромжлох, за дайрч тавьчлах ийм үйлдэлүүд бас зохисгүй үйлдэлүүд өдөр болгон гарч байгаа нь харамсалтай байна. Тэгэхээр эрүүл мэндийн бүх шатны эмч мэрэгжилтэн, эрүүл мэндийн ажилтнууд бол ард иргэдийнхаа эрүүл мэндийн төлөө, тэдний амь насны төлөө өргөсөн тангарахтай үнэнчээр ингээд цаг наргүй ажиллаж байгаа гэдгийг бол ойлгож, хүндэтгэж, хүлээцтэй, ухамсартай, соёлтой, хүндэтгэлтэй хандаж энэ цар тахлыг бол хамтдаа даван туулах нь бол хамгийн чухал юм а гэдгийг бол иргэд үйлчлүүлэгчдэд бас ойлгох байхаа гэж итгэж байна. Дараагийн нэг асуудал бол эмнэлгийн байгууллагаар бол маш олноороо явж байна. Нэг үйлчлүүлэгч шинжилгээ өгөхөд бол доотлол нь бол 2 хүн дагж байна. Дээдлэл нь 5-6 хүн дагж байна. За нэг үйлчлүүлэгч хаалгаанд ороход бол 10-20 хүн ар гэрээс нь ирж байгаа. За мөн бага насны хүүхдүүдэд дагуулж ирэх, за маскгүй үйлчлүүлэх, за мөн эргэлтийн цаг
тасаг нэгжийн онцлогтой холбоотой өндөржүүлсэн бэлэн байдлын одоо цагийн хуваарь шилжсэн одоо цаг эргэлтийн цагуудыг одоо зөрчих, баримтлахгүй байх юм одоо хүндэтгэлгүй асуудлууд бол гарч байгаа. За энэ болгон дээр бас одоо эрүүл мэндийн одоо бүх одоо байгууллагуудын ганц 3 дугаар эмнэлэг биш, бүх одоо эмнэлгийн болоод эрүүл мэндийн байгууллагуудын үйл ажиллагааг бас хүндэтгэж бид бүхэнтэй одоо хамтарч энэ хэцүү цаг үед та бүгдийн төлөө ажиллаж байгаа эрүүл мэндийн ажилтнуудын сэтгэл зүйг дэмжиж үйл ажиллагааг дэмжин ажиллана гэдэгт бол найдаж байна. Баярлалаа. За төмөр учир дарагт баярлалаа. Тэгэхээр эрүүл мэндийн яам дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас байнга нэг одоо анхааруулж байгаа зүйл бол хүний бөөгнөрл үүсэхгүй, хүн хоорондын зайг 1.5-аас 1.5 метрт барих. За ялангуяа эрүүл мэндийн байгууллагуудаар одоо онцгийн шаардлагагүй бол явах үйлчлүүлэх одоо хэрэггүй. Ялангуяа нэг одоо өвчтнийг дагаж их ирэх явдал бол халдвар тараах эрсдэлтэй байна гэд. За энэ жишээг бол одоо бүгд найрамдах Япон улс, за Солонгос улс, за Хятадын одоо Ухаан хот, одоо Африк ТВ Мозамбик улсад бол эрүүл мэндийн байгууллагаар одоо хөнгөн хэлбэрээр өвчлсөн энэ хүмүүс цаашдаа бусад хүмүүст бол халдвар тархаж байгаа гэд ийм одоо тэр битгий хэл бас шинэ нэр том доктор шопинг үйлчилгээ гэж ингэж гарч ярьж байгаа. Энэ нь бол эрүүл мэндийн байгууллагаар одоо үйлчлүүлж байгаа хүнийг дагаж явсан хүмүүс өөрснөө халдвар авч байгаа энэ одоо үйлдэлийг ингэж нэрлсэн байгаа. Тийм учраас манай иргэд олон нийт аль болохоор эрүүл мэндийн байгууллагаар онцгийн шаардлагагүй явахгүй байх ёстой гэдгийг 1 сарын 3-наас одоо өвчл эхэлсэн цагаас эхлэж эрүүл мэндийн яамнаас та бүхэнд одоо анхааруулж байгаа гэдгийг бас дахин сануулъя. За ингээд халдвар төвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За 2020 оны 4 сарын 24-нд Дорноговь аймагт коронавируст халдварын нэг с 'ижигтэй тохиолдол бүртгэгдэн тандал судалгаа хийгдэж байна. За өчигдөр нийтдээ 58 хүнд шинжилгээ хийсэн байна. За бид нар тандал судалгааны зорилгоор 16 сорьц цуглуулж шинжилгээ хийсэн коронавирус илрээгүй. Энд бол улсын 3 дугаар төв эмнэлэг Налайх Баянзүрх дүүргийн эмнэлгүүдээс хамар залгуур энэ сорьц шинжилгээ авч коронавирус илрүүлэх шинжилгээ хийж тандан судлаа. За мөн Дархан уул аймагт Баян Алтан булаг боомтоор орж ирсэн тээврийн тэрэгний 28 жолоочид шинжилгээ хийсэн коронавирус илрээгүй. За хөсөөдөд тусгаарлагдсан 14 хүний давтан шинжилгээ хийхэд 13-т нь коронавирус илрээгүй, нэг хүнд коронавирус илэрлээ. Энэ Москвад бас сурдаг оюутнаас илэрлээ. За ингээд Монгол улсад нийт батлагдсан тохиолдол 37, үүнээс эдгэрч гарсан 8, одоо хөсөөдөд 29 одоо хүн эмчилгээнд хяналтанд байна. За өнөөдрийн байдлаар хөсөөдөд 156 хүн байна. Таналт судалгаа шинжилгээ үргэлжлэн хийгдэж байна. Одоо бид бас үүргийн онгоц авна. Тэрэндээ бэлтгэл ажил хийж зохион байгуулалтыг бол нарийн хийж байна. За тэгээд сая төмөр очир дарга бас хэллээ. Сэтгэл бэлтгэл их чухлаа. Эзэн бог Чингис хааны үг байдаг. Биеийн хүчээр ганцыг ялна, сэтгэлийн хүчээр мянгыг ялна гэж. Тийм учраас бид бол сэтгэлийн бэлтгэл, сэтгэлийн хүчийг бол маш чанга барьж энэ коронавиг өнгөрөөх юм аа. За баярлалаа. За өчигдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Хэвлэлийн Хурал дээр бас нэг онцлон тэмдэглэсэн зүйл бол COVID-19 бол одоо нэг орны асуудал биш. Энэ бол дэлхийн хэмжээний асуудал. Дэлхийн нийтээрээ хамтарч ээж бид нар одоо энэ амжилтанд хүрнэ. Энд бол сая одоо нэмхүү захирал манай төмөр очир дарга хэллээ. Эрүүл мэндийн байгууллагаас гадна бусад байгууллагад хүн бүрийн одоо хүчин зүтгэл оролцож ээж коронавирусээс бол бид нар тэмцэж энэний одоо ард гарч чадна. За ингээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хувьд бол COVID-19-ийн эсрэг онцлогоо эмчилгээнд хэрэглэх юм. За хэрэглэх вакцины одоо судалгаа шинжилгээнийг бол эрчимтэй одоо зохион байгуулж эрдэмтэн судлаачдыг дэмжин одоо ажиллана гэдгийг бас илэрхийлсэн байгаа. За ингээд та бүхний сонирхсан асуултанд хариулъя.
За амсалмаа дарга хариулнаа. За сайн бацгаана уу. Алтан булгийн боомтоор орж ирсэн жолооч гэр бүлийн хоёр бол батлагдсан. Тэдгээр ойрын хавьтлуудыг бид нар шинжилгээ хийсэн. Улаанбаатар хотод ирж шинжилгээ ирж одоо ачаагаа буулгах явцад болон тэдэрт хяналт тавьсан мэргэжлийн хяналтын байцаагч нар дээрээс нь ачаа буулгасан хүмүүс бас машин тэргийн одоо бас засах машиныг байрлуулсан хүмүүс гээд нийтдээ бол 24 хүнийг бид нар Улаанбаатар хотод шинжилгээ авч тусгаарласан байгаа. За юунд Сэлэн аймагт бол бас одоо энэ ажил мэргэжилтэй холбоотой бас гэр бүлээ бас уулзсан байж болзошгүй гэж үзэж бол бас нэг 24 хүн ингээд нийтдээ 49 хүнийг бид нар тусгаарлаж хяналтанд авч шинжилгээ авсан. Энэ хавьтлуудаас бол коронавирус илрээгүй сөрөг гарсан. Бүх хавьтлыг бол хяналтанд авсан. Одоо бас дахиад 7 хоногийн дараагаар дахиж нэг давтан шинжилгээ аавна юм байна. Хоёр дахь нь юу? 37 дахь одооны саях бол оюутан Москвагаас ирсэн бид нар Москвагаас ирсэн 32 оюутныг бол одоо халдвар авсан байх эрсдэлтэй. Тэр Москва хотод байхдаа бол одоо байр татвар байраараа явсан. За мөн одоо сургуульд нь өвчл гарсан, онгоцонд хамт ирсэн гэж тусгаарласан байгаа. Тэр хүүхдүүд дотроос бол одоо нийт 20 хүүхэд нь бол коронавирус талдвараар батлагдсан тохиолдол болж бүртгэгдээд байна. За тэгээд бол 37 тохиолдол 8 нь идэгсэн. За бус нь бол халдвар төвчин судлалын үндэсний төвд эмчлэгдэж байна. Нийт 20 гэсэн үг тий. Өнөөдөр сая хэлсэнтэй 20 болж байгаа. За өнөөдрийн ээлжид мэдээллийн цаг дуслаа. Та бүхэндээ маргааш ээлжид мэдээллийнхээ цагаар иргэн уулзъя. Баярлалаа.